Сайн байцгаана уу хүмүүдээ. Өнөөдрийнхөө монгол хэлний хичээлийг эхэлцгээе. За багш нь хичээл эхлэхээс өмнө та нарт нэгэн бичлэг сонсгоё. За хөгжмийг сонсохдоо хүмүүдээ ямар үйл явдал гарч байгааг сайн анхаараарай. За бид нар хөгжмийнхээ аялгауг сонслоо. Харж ямар үйл явдлыг илэрхийлж байсныг хүүхдүүд анзаарсан байх. Багш нь сая та нарт Б шарвын наадам хөгжмийн хэсгээс сонсголоо. Өмнөх хичээлээр бид нар Лхагва Сэрэнгуан зохиол Ижээтэйгээ үдсэн наадамын нэгдүгээр хэсгийг орсон байгаа. За нэгдүгээр хэсэг дээр наадам ороод сая бол хөгжмийн манай эзтэй морин уралдааны тухай өгүүлж байгаа учраас багш нь морин уралдааныхаа за гэрийн даалгаварт багш нь ямар насны морд уралддгийг ээж аваасаа мэдээд ирээрээ гэсэн даалгавар өгсөн байгаа. За хүүхдүүд бүгдээрээ ямар насны морд уралддгийг мэдэж авсан баг. За дэлгэц рүүгээ анзаараад за азраг, их нас, соёолон, хязаалан, шүдлэн, даа гэсэн морд насны мордууд уралддгийг мэдэж авсан баг. За багш нь тэгвэл дахин нэг асуулт асууя. За эдгээр насны мордоос хамгийн бага насны морд нь ямар морь вэ? За бүгдээр хичээрэг дааг. Хамгийн бага насны морд маань дааг байсан байна. Даагны уралдаа. За багш нь үгийн тайлбар үзүүлье. За дааг гэдэг маань 2 настай адуу. За хүүхдүүд бүгдээрээ мэдж байгаа бах. За багш нь дахин нэг шүлэг дээр гарч байгаа үгийн тайлбарыг хэлье. За эсгэл дааг гэж гарсан байна. За эсгэл дааг гэдэг маань эхийгээ хөхөж байгаа 2 настай даагийг нэрлэдэг байна. 2 настай адуу. Эхийгээ хөхөж байгаа 2 настай адууг эсгэл дааг гэж нэрлэдэг байна. За тэгвэл өнөөдөр цөмөрөө Б Лхагва Сэрэнгуан Ижээтэйгээ үдсэн наадам шүлгийн 2 дугаар хэсгийг уншина. За 2 дугаар хэсгээ уншихдаа бүгдээрээ шүлгийн гол санааг тайлбарлаж зохиолчийн санааг илэрхийлэн уран уншиж сурах юм байна. За багш нь бас гэрийн даалгаварт уншаад толь бичгээ ашиглан мэдэхгүй үгнүүдээ олж бичээрэй гэсэн байгаа. За ингээд цөмөрөө шүлгээ уншицгаая. Долоогийн даваа нар хөвийлгэн шувтарч дааг ирлээ гэсэн шуугаан наадмын хөндийг дүүргэсэнсэн. Тоссон ирсэн хоёр тоос бичигтийн хөндийд томолдож тоос тоосны дундаас 6 дааг сугарсансан. Хошуу сүүл даран хоорондоо ойрхон барайны газар барай саахалтын хэртэй хөтөлгөөгүйтэй өвгөн уяач хажууд байсныг хөөрч догдлохдоо би хараагүй байж зөв талын дөрөөн синж хан хийлгэн жингэнтэл үүссэн хөтөлсөнгүү төлөөлөв. Зургаад явсан буурал дааг зуу зай даран янзгааснаа сүүл нь годоож хаанаас гарсан шидэн инвэ гэлтэй хар хурдаараа яралзан барайнд магнаалв. Хөлсийг нь тусахын зав өгөлгүй хөхөө хөхөх гэж их рүүгээ шунгав. За шүлгээ уншихад багш нь тодруулсан үгнүүд байгааг анзаарсан байх. За тодруулсан үгнүүдийг гэртээ та нар толь бичгээ ашиглан тайлбарласан байж магадгүй. Багш нь 5 үгийг тайлбарлацгаая. За саахалт. Саахалт гэдэг маань хол ойрын зайг баримжаалан нэгж ойр зэрэгэлдээ гэсэн утгатай үг байна. Бүгдээрээ бичиж аваагүй бол бичиж аваад байгаарай хүмүүс ээ. Хөтөлгөө сул хөтөлж яваа морийг хэл. Унаагүй сул хөтөлж яваа морийг хэлдэг байна. За тэгвэл өвгөн уяаж гүүгээ сул хөдөлж ирсэн байх. Үүрсэх гэсэн үг. Адууны янзгаах мэт хүүхдэн нь дуурахыг хэлдэг байна. За гүү тэгвэл янзгааж дуурсан байх. Тэлүүлэх. Өөр тийшээ зүтгэх. За гүү яагаад өөр тийшээ зүтгэсэн юм болоо? Тэлүүлв. Шунгах. Шунгах гэдэг маань шумбах гэсэн утгатай байх. За бүгдээрээ анзаарч хэрвээ бичээгүй болвол мэдэхгүй үгээ байх юм бол дэвтэр дээрээ бичээрэй хүүхдүүдээ. За ихэн уншсан учраас цөмөрөө. За асуултаа 6-ад явсан бууралдаа яагаад барайнд төрүүлэн орсон тухай бодлоо бичих юм бэ? 6-ад орсон явж байсан даг яагаад төрүүлсэн бэ? Яагаад магнал? За бодлоо бичээрэй хүүхдүүдээ. За багш нь бас санаа авахар бодлыг бичсэн байгаа. За миний бодлоор гэж яагаад бичсэн байгаа. Миний бодлоор 6-ад явсан бууралдаа эхийнхээ янзгаах дууг сонсоод хөхөө хөхөхийн тулд хурдаа нэмсэн учраас барайнд төрүүлэн орсон байх. За хүүхдүүд бас таамаглаж бичсэн байгаа. Өөрийнхөө бодлыг янз бүрээр бичсэн байна. За тэгвэл одоо бид нар 9 их 2 дугаар хэсгээсээ түлхүүр үгийг төвөрлөж бичээ. За түлхүүр үгээ дэвтэр дээрээ түлхүүр үг. Түлхүүр үгээ бичнэ. За 5-аас 6 түлхүүр үг бичиж болно. За багш нь энд 3 түлхүүр үг бичье. За гол утга санааг илэрхийлж байгаа үгнүүд байдаг учраас нэг багш нь даа гэсэн үг бичье. 2 дахь нь гүү өвгөн уяаж байж болох юм. За бид нар сая 5 үгийг тайлбарласан. Шүлгийнхэн гол утга санааг ойлгохын тулд 5 үгийг тайлбарлалаа. Түлхүүр үгээ олж авлаа. За одоо багш нэг 3 үгийн доогуур зурсан байгаа. Өмнөх хичээл дээр бид нар шүлгийн далд утга санааг илэрхийлсэн байдаг. Далд утга санааг илэрхийлсэн үгсийг сайн ойлгож авах юм бол уран уншихад хэрэгтэй гэдгийг үзсэн байгаа. Тэгвэл өнөөдөр дахиад цөмөрөө саяынхаа үгэн дээр нэмээд 3 үгийн тайлбарыг хийе. За 3 үгийн тайлбар маань шувтарч, томолдох, сүүл даран гэсэн 3 үгийг тайлбарлацгаая. За дэвтэр дээрээ бичээд араа өгдөө те. Шувтрах. За шувтрах гэдэг үг маань дуудлага бичлэг нь төстэй ижил болохоор 3 өөр янзын утга санааг илэрхийлж яадаг байна. За шувтрах. Ажил үйл хэрэг явдал дуусах гэсэн нэг утга санааг илэрхийлэх нь. Ажил үйл хэрэг дуусах. За хоёр дахь нь болохоор юмыг урт тийш нэг гараараа шахаж татах гэсэн утгыг бас илэрхийлдэг байна. За өмд шувтрах гэсэн шувтарч унах гэсэн утгатайгаар илэрхийлж бас болдог байна. За тэгвэл зохиолч маань долоогийн даваа нар хэвийлгэн шувтарч гэж үгэлснээрээ юуг илэрхийлсэн бэ? За нар хэвийлгэн гэдэг маань орой болох үед. Тэгвэл орой болох үед долоогийн даваа дууссан байх нэ. За хоёр дахь үг буюу томолдох. За томолдох гэдэг маань хурдан давхихад боссон тоос эрчилдэн нийлхийг. Сая бид нар хөгжим сонсохдоо бичлэг хийхэд морины уралдаан дээр маш их тоос босч ирсэн. Тэр томолдох гэдэг маань тэгвэл давхихад боссон тоос эрчилдэн нийлхийг хэлдэг байна. За зохиолч бичигдийн хөндөд томолдох тоос гэсэн. Тоос тэнгэрт маш ихээр босхийг хэлсэн байна. За гурав дахь буюу хошуу сүүл дарна. Хошуу сүүл дарна гэдэг үг маань ар араас нь яг даган хөх маш ойрхон байхыг илэрхийлдэг байна. Тэгэхээр 6 даага маань ар араасаа маш ойрхон давхижсэн зургийг ажиглахад харж байгаа бах. Араас нь яг даган хөх маш ойрхон гэсэн утга санааг илэрхийлдэг юм байна. Дарах гэдэг үг маань бас дуудлага бичлэг нь ижил боловч утга өөр өөр утга санааг илэрхийлдэг юм байна. Нэгдүгээр нь бол юмыг доош дарах гэсэн утга санааг илэрхийлж өгдөг бол нөөцлөх гэсэн утга санааг бас илэрхийлдэг байх нь байна. Хүнсний ногоо нөөцлөх, эсгэх гэсэн бас утгыг илэрхийлдэг байх нь дарах гэдэг маань. Устгах, даргаж, устгах гэсэн утга санааг бас илэрхийлдэг байх нэ. За бид нар зохиолжийнхоо шүлгийнхаа 2 дугаар хэсгийг уншиж, үгийнхаа утгыг тайлбарлаж, түлхүүр үгсүүдээ олсон. Одоо тэгвэл 2 дугаар хэсэг маань ямар гол утга санааг илэрхийлж байгааг тайлбарлаж өгч. 2 дугаар хэсгийн маань унш. Үгнүүдээ, тайлбарсан үгнүүдээ уншихад төрсэн сэтгэгдлээ түлхүүр үгсээ ашиглаж байгаад ямар утга санааг зохиолч маань илэрхийлсэн байна вэ? За багш нь бас санаа авахар нэг уламжийг бичсэн байна. За эхтэйгээ ирсэн эсгэл даг эх рүүгээ тэмүүлэн сум шиг хурдлан төрүүлж байна. Эх нь үр төрлөө хайрлан бас тэмүүлж байна. Хоёр бие лугаа тэмүүлж байгааг илэрхийлсэн. Эхийн хайрын тухай илэрхийлсэн байна. Дааг маань эхийнхээ янзгаар дүг сонсоод эх рүүгээ тэмүүлэн хар хурдаараа давхисан. Гүүч мөн дааг руугаа тэмүүлсэн гэж зохиол дээр гарсан байна. За энэ дээр багш нь хоёр үгийг тайлбарыг дахин хийхээр за бид нар өмнө эсгэл дааг гэж эхийгээ хөхөж байгаа хоёр настай адууг нэрлэдгийг мэдж авсан байна. Тэгвэл багш нь энэ дээр эсгэл дааг гэж бичигдсэнийг анзаарч байгаа байх. За эсгэл дааг гэж байх юм бол омоглон хүч чадал сайтай даагийг хэлж байгаа юм байна. Нэг нь эсгэл, нөгөөх нь эсгэл гэсэн хоёр өөр утгатай байна. Тэгвэл омоглон ийм хүч чадал сайтай дааг маань эх рүүгээ хөхөө хөхөхийн тулд тэмүүлж байгааг илэрхийлсэн байна. За 2 дугаар хэсгийнхаа гол санааг бид нэр уншина. За үлдсэн ижитэйгээ үдсэн тэр жилийн наадмын шүлгийнхаа 3 дугаар хэсгийг цөмөрөө уран унших дасгал хийцгээе. Тэгээ багштайгаа хамтарч уншаад дараа нь өөрсдөө уншаарай. За шүлгийг уншихдаа өмнөх хичээл дээр багш нь хэлсэн байгаа. Өөртөө сонсогдохоор, чанга дуугаар, бусдад сонсогдохоор унших хэрэгтэй. Үгээ уран тод хэлж, утга санаагаа ойлгуулахаар уншихыг хичээгээрэй хүүхдүүдээ. Эхийнхээ дууг сонссон эсгэл даг сум юм билээ. Ингэдэг гэдгийг мэддэг хашир уяач нум юм билээ. Ижийтэйгээ үдсэн тэр жилийн наадам цэцэг нар хоёртоо бахарцсан наадам. Ижийтэйгээ үдсэн тэр жилийн наадам чихэр инээд хоёртоо бялуурсан наадам. За дасгал хийж байгаа учраас цөмөрөө дахиад нэг уншицгаая. Эхийнхээ дууг сонссон эсгэл даг сум юм билээ. Ингэдэг гэдгийг нь мэддэг хашир уяач нум юм билээ. Ижийтэйгээ үдсэн тэр жилийн наадам цэцэг нар хоёртоо бахарцсан наадам. Ижийтэйгээ үдсэн тэр жилийн наадам чихэр нээд хоёртоо бялуурсан наадам. За бид нар өмнөх хичээл буюу энэ өдрийнхөө хичээл дээр төрийн шагналт зохиолч Бэл Хавгсрынгийн ижийтэйгээ үдсэн наадам зохиолыг уншиж үзлээ. За шүлгээ бид нар дуустал нь уншсан учраас шүлгийнхаа Гол санаа ямар утга санааг илэрхийлж байгааг цөмөрөө харилцан ярилцъя. За багш нь энэ дээр ямар утга санааг илэрхийлж байгааг бичсэн байна. Дөрвөн боломжийг та нарт өгсөн байна. Энэ дөрвөн боломжоос ямар утга санаа, гол утга санаа нь аль нь вэ гэдгийг сонгороо өгдөө. За зөвхөн гол санааг нь сонгож дэвтэр дээрээ бичнэ. За нэгдүгээрт нь ижийтэйгээ үдсэн тэр жилийн наадам чихэр цэцэг хоёр элбэг байсан. Ном гол санаа юм болов? Хоёр тон ижийтэйгээ үдсэн тэр жилийн наадамд даагны уралдаан үзэхэд хашир уяачин дааг төрүүлсэн нь гол санаа юм болов? Дүүдээ сайн анхаарад өмнөх нэгдүгээр хэсэг, хоёрдугаар хэсгийн гол санаанууд юу байсныг эргэн сэн санаж агаад шүлгийн маань гол санаа нь юу юм бэ? Тэр жилийн наадамд ижийтэйгээ ирсэн хүү баяр баясгалантай байсан бол даагны уралдаанд ихтэйгээ ирсэн дааг төрүүлсэн гол санаа юм болов? За дөрөвт нь эхийнхэн дууг сонссон эсгэл даг сум юм билээ. Ингэдэг гэдгийг нь мэддэг хашир уяач нум юм билээ гэсэн байна. За хүүхдүүд бүгдээрээ нэгийг сонгосон баг. За сонгож бичснийгээ багштайгаа тааруулаарай. За 3 дугаар хэсэг нь байна. За тэр жилийн наадам ээжтэйгээ үдсэн хүү баяр баясгалантайгаа хичнээн халуун байсан ч гэсэн ээжийнхаа нүмерт сэрүүхэн баяр баясгалантай хөөр баяртай байсныг илэрхийлсэн бол ихтэйгээ ирсэн дааг их рүүгээ тэмүүлж байгаад төрүүлсэн вагнаалсныг бас үзүүлсэн. Энд болвол энэ зохиолын маань хамгийн гол утга санаа эхийн хайрыг илэрхийлсэн байна. Эхийн хайр ямар агуу гэдгийг зохиолч маань та нарт үзүүлэхийг ойлгуулахыг хүссэн байна. За хүүхдүүдээ бид нар бие дааж гүйцэтгэх даалгаврыг багш нь өгье. 3 дугаар хэсгээ бид нар уран унших дасгал хийсэн. За 3 дугаар хэсэг дээр 1 буюу 2 дугаар хэсэг дээр ажилласан даалгаврыг яг адилханаар хийнэ. За багш нь нэгдүгээрт нь гол санааг илэрхийлж байгаа түлхүүр үгсийг нь ялган бичнэ. Далд санааг илэрхийлж байгаа үгсийг тайлбарлан бичих юм. Уран унших дасгал хийгээд ээждээ, эмээдээ уншиж өгөөрэй хүүхдүүдээ. Хичээлийнхаа дараа тогтмол гараа угааж байгаа үстэй хүүхдүүдээ. Ингээд өнөөдрийнхөө хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүдтэй баярлалаа.